Тогломын түүхэний алдарт нисгэж Buzz Lightyear дэлхийг аврахаар иргэн ирлээ. Шигдэж байна. Докторгүй болсон. Унах нэ. Үгүй. Энэ аимшиг дургамлаас салгаад чиний тусламж хэрэгтэй боллоо. Түүнийг авраарай. Альваа буцаад ажилд орцгоё. Зам руугаа буцаад. Өөр дээр 30 хару дуутай үеэр хөдөлдөг Lightyear зүрх болон бусад баатруудын супер тоглоомд худалдаан дарлаа. Чилсэ хоёрын салонгон лосын дагийн цувралыг танилцуулчээ. Салонгорсон өнгөд ваа өнгө салгидж байна. Хөөх, лосын дагийн амьрсан үсийг хардаг. Олон олон сюрпрайзд чамайг хүлээж агаа шүү. Наран гизээ өг салбаруудаар худалдаалж байна. Өхөөрдөн багтай цөөн шиг барбинууд ирлээ. Өхөөрдөн юм бэ? Энэ бүжин байд яасан зөөлх юм бэ? Хөдөлж чаддаг юм бэ? Хүй, татран барби ээ. Энд дахиад зөндөө юм байна. Хүүх яс хөрх юм бэ? Үслэг хувцтай бас өнгө нь өөрчлөгддөг. Хүүх бүгдийн намар санагдчихлаа. Нар пицэн салбаруудаа. Сайн уу батрыглаа. Сайн уу амирлонгоо. Чи наран кейц тоглоомын дэлгүүртэй үеж юм. А би энэ шинэ тоглоом авах гал. За. Наад чи ямар тоглоом юм? А би чам танилцуул. За. А энэ ингээд дээш 61 см өндөртэй ингээд багтсан зам. Замтай гэж үү? Тэн зам. Ингээд машин ингээд хийдэг. Гэт дээш болох. За энэ тоглоом маань үнэхээр сонирхолтой тоглоом байна. Оо энэ машин дээр машиныг авдаг юм байна. За нэг машин дээр. Зя. Зам маань бол ингээд ингээд суучдаг байгаа. Аа. Зиндөө өндөр юм штт. За ингээд. Аа. Гэт очдөг. Хоёул машинаараа тоглож үзэх үү? За тийг. За би энэ машиныг уралдууллаа. За би нэг. За эхлээ жоох ингээч. За. Оо. За. Энд нь бас ингээд машинуудаа өрдөг юм байна. 20 машинаас дээш ордог бас. За ингээм машин энэ талтан ингээд машинууд өрчээ. Эрэгтэй хүмүүс яагаад машин дуртай гэдэг юм бэ? Үгүй эмэгтэйчүүд яагаад барбин дуртай гэдэг вэ? Эмэгтэйчүүд өөртөө адилхан эмэгтэй тоглоомнуудтай тоглох их дуртай байдаг. Үгүй эрэгтэйчүүд машин бас сонирхдаг. Бас машины ундаг болох нь машинаар тоглох. Энэ талтай боддог. Аа. За энэ доор нь бас замигч. Тэгээ энэ бас ингээд амар гараж шиг тгсэн мөртлөө амар өндөр байгааз. Аа. Ингээд 61 см өндөр болох. Аа. Тэгж жараа би жоох ингэж жагаар. За ингээд нөгөө талд нь бас машин ордог. За хоёул харуулсаа. Тэгээ шинэ ингээд оруулчихъя. Ингэхгүй бол жоохон хэцүү юм байна. Машинуудаа тавихад. Зия. За дар нөгөө төгс шигсэн машин. Гарч ирсэн машин нууртлалтай юм. Тэгээд хойно юм. Хажуу талтай юм байна. За ингээд 20-оос дээш машин ордогоор давуу талтай. За энэ ингээд дугуйтай мэн доороо. Тэгээд ингэж явчих болдог. Хөвжиж болдог. Юм бай. Дугуйгаа төвччихдэг. Тэгээд хөдөлгөө. Ингээд төвлөрчихдг юм байна. Дугуйгаа ингээд төвч. За, чамд энэ машинуудын аль машин таалагдж байна? Надаа Ардаа ч гэсэн байгаа. Энэ одоо амар их таалагдж байна. Атласаа гал гарсан юм шиг. За, надаа Ганд ямар машин таалагдж байна? Надаа болохоор энэ машин таалагдж байна. За, энэ ууртал нь тэгээд ийм байна хажуу талдаа. На, маш гоё машин. За. Хамтдаа энэ дээр тоглоцгоё. За, дахиад уралдуулъя. Энэ машины сонглоо. За, би машина. Энэ машина аваад. Энд ингэж тавиад. Энд ингэж тавиад. Энд дээр хүчтэй ингэж бат. Оо. Энд тэлхэн ингэж. За. Ингэж ирлээ. За, хүчтэй. Хүчтэй. Ох. За. Би үзүүл. Үгүй ээ. За, хадаа. Би үз. Тэгээд ингэж. Тэгээд
чи хайртай. Ачлаар нь харуулсан. За. Жаад хүчтэй. Зааж. За. Яг хүчтэй. Оо. За хөмөрчлөө. За дахиад үздэй. Чи дээр нь дарцсан биз дээ. Ингиж тоглолт юм байна. Яа. Оо, энэ бас ингээд бас хөөрхөн тоглоом юм тий. Тэгээ хоёул хамтдаа хүүхдүүдтэй тоглож үзүүлье. За. Ингээд машин бол ингээд оо, энэ бас ингээд хөөрхөн дээшлэг. Дээшлэг юм. За, тэгээд эндээсээ ингээд явна. Ингээд үргэлжлүүлээ. Ингээд урагшаач. Үлэг өрүүл. Үлэг өрүүлээ. Амнаас амжиж явах хэрэгтэй байна. Үлэг өрүүлшээ. Үгүй, махчин заас. Энэ яст хөөрхөн машин ээ. За, ингээд эндээ нэг төрөө энэ юмнаас олоод гацчихсан юм байна. Надаа энэ яг ингээд левч ингээд дээшлүүлдэг нь хөөх юм байна. Ингээд машин ингээд дээшлүүлээд тэгтээ бас ингээд далигаар ингээд машинаа явуулдаг. Энэ надад их таалагдаж байна. Хөөх нь тоглоом байна. За, хамтдаа энийг хөөхдөө бас явж болох юм байна. Ингэж байгаа. Ус руу. Ус руу ард гэмээн. За, ойлоо үзье. Машин явж байгаа. Авраг захсанд бариллаа яа. За. Авраг захс. За, ингэлээ. За, ойлоо. Энэ нь ингэж ингэж гол руу. За, энэ шиг гол руу ард гэмээн. За. Энэ маш хөндөр. Ингээ хүүхдүүд маань гар мөн хөрөхгүй байвал ингээд бас нэгээр доош нь болох юм. Үнэхээр сонирхолтой тоглоом юм шүү. За, тэгээд машина ингээ аваа явуулах боломжтой. За, одоо хоёулаа машина юуг ингээ төгждөг. За, за. Хамтдаа хүүхдүүд дээ жижигэн болгосноо ингээд машин уралдаж үзүүлээ. А, энэ бас ингээ хараадаг юм таа бай. За. Надад нэг сайхан гайхалтай санаа төрлөө. Хойлоо энийг ийш нь харуулж агаад энэний ам руу хин нь оруулах үү? Ваа, тэгэл бас болох нь. За, хойлоо тэгвэл энийг ингээ нэгээ бас өндөр болгож агаад тэгвэл илүү сонирхолтой болох юм шиг. За, эхлээ би явуулах уу? За, тэг. За, би энэ машиныг явуулъя. Гэ мурталтаа ингээ 2 зураастай. За, 3 2 1 Оо. Унтчихлаа. А, бас ингээд доошоо дээшээ болт юм байна. За, хамтдаа энийг ингэж дээшлүүлж хагаад. А, ингээд дээшлүүлж хагаад оруулах юм. Тэ. Яг нөгөө үлэг өрөөл ингээд дээшээ ингээд. Эс сонирхолтой тоглоо. За, бас хамтарч тоглоул гоё юм байна. За. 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 Амжиж орох юм байна ам. За. Хөөг юм руу. За, одоо. За, одоо би явуулж үзье. За, энийг ингэлээ. Оо. Эндээ тэгэлч эхлэе. За. Одоо болох юм байна. Аа. Энэ бас ингэж далидаг. Ингээд далигаад эсвэл ингээд эсвэл ингэж болдог. За, битээр одоохонд ингээд лоогийн хам руу оруулах гэж байгаа болохоор ингэчээ. За, одоо миний энэ маань ингээд хөдлөөд байх юм биш үү? Байж би төгччих. Нэг. За. Чи төгччих. За, би барьчих. Чи төгччих. Тэгээ буруу хараад орчлоо. Дахиад явуул үзье. За. Энэ маань их сонирхолтой тоглоом байна. Ингээ нийлүүлж тоглоход бас тоглоход гоё бас хөвчлөлтэй байх юм аа. Ингээд бас ингээд
найзуудтайгаа нийлээд ингэж болов. Ингэж та. Одоо. За одоо. Аа, арцаа. Арцаа. За одоо. Одоо энэ дээр дарай. Гэтэ энэ хийш ирүүл баг. Одоо энийг явуулж үзье. Одоо энэ хоёрыг нийлүүлээд тэгээд энэ бас маш хөвгөлтэй бас хавцтай тоглоом байна. За энийг явуул. За арчлаа. За таминь явуулж. Оо. За энэ бас ингээд хавцтай тоглоомыг холбоо л доо. Энийг гэж яах вэ? Тэр ингээд тавьчих. А энд бас ингээд машин энд ирэнгүүт ингээд доошлдог. Доошлдог юм байна. Хайла хамтдаа хүүхдүүдтэй энэ тоглоом үзлээ тий. Ингээд энийг ингэж ирээд ингээд доогоор нэг. Дараа нь хайла над тийч үзлээ. Ингээд тоглоддог тоглоом. За, зөө одоо энийг энийг ингээд олчих. За. За, ийм тоглоом авлаа би. Ийм машин. За, тэгээ дээрээ бас жинхэнэ машинтай адилхан дөрөв сууж болдог. А энэ бас ингээд гурвалжиж бас болох юм байна. Гэтэ ойл одоо яаж тоглох гэж байгаа юм чи ингээд чи. За за. Аа за ингээд чи. Энийг ингээд басгач. Басгач. Ингээд яа ингээд авах гэдэг юм. Ийш машин явахгүй. За ингээд. За тэгшлээд. Тэгээ энэ хавчин бас ингээд хавчин ингэж амаа ин айж ингэж хаадаг. За энэ бас хоёр машин явуул цай. За. За эхлэж явуул. За 1 2 3 и. Итөө гарчлаа. За. За тэгвэл яг энийг ингээд ингэж яахан тарилчихъя. Тэгээ бас тэгээд явчлаа. Хоо, энийг ингээд тэгшилж болох юм шиг. Энийг. За одоо ингээд чи. За ингээд. За ингээд нэг хамттай толгой үүдлээ. За энийг ингээд ингээд чи. За. Энэ маш тэгээ чи. За. За, би энэ машиныг авлаа. За, энэ ингээд тэгшилж байгаа дээ. Махчин загастай адилхан. Тэгээд ийм алтан шүдтэй. Тэгээд ийм гоё юм юмтай байна. Жидэлтэй. За тэгээд энэ дээр болохоор нэг хөөс үүсдэг судалтай. За. Харагч. Ядаж энэ мөрөө олсонгөө. Тэгээд ингэж оруул. Энэ маш гоё жид байна. Ингэ шар цанх юутай. За. 1 2 3 и. Оо. Баргыл орлоо. За. Энэ бас болох юм байна. Аа. За. Ингээд нэгвэл яг бол за орохгүй юм. Би би. Би. Энэ ч хөрх машин биш үү? За. Энийг явуулъя. Тэгээ. За маань дэлгэчихлээ. За. За. Одоо чи явуул. Баргыл явлаа. За, энийг ингээд иш ингэж яхаа холбоолчих юм. Яа дэвэл өсрөх болохоор. За тий. За. За. Одоо чи ингэж яаж ингэж яхаад. За би энэ машины өөрөлт бол. За. За ойда энийгээр нь явуул үү. Энийгээр. За. Одоо тий. Энэ ингэж яваад. Аа, ингэх юм байна. Энэ ингэж яваад. Энэнгэрээ ингээд яваад. А тийм үү? А хоёла буруу гарна даа шүү дээ. За. А энэ ингээд явах юм байна. Яваарай. А энэ бас ингээд доошлдог. Доошлоо. За энийг ингээд. Энэ бас сонирхолтой болох юм байна. Энэ хавчны энэ чинхүр дээр ингээд дарангууд ингээд зам үүсгэж явах юм байна. За. Энэ бас энэ хаалга сонгоод юм байна. Аха. А энэ бас хаалга байна. Өөрхөн тоглоом байна. За одоо тэгвэл эндээс ингээд оруулах үү? Хоёла. Аль замаар явах вэ? Явуулъя. Ингээ гараад ирнэ. За дараа чих. Одоо энэ чих ингээ энэ энд орж ирээд ингээ дуу. Тэгээд ингээд очих. За. Одоо айла энийг тоглож үзтгэе. Энийг тоглох. Машин. За
За би энэ бас маш хөөрхөн ингээд ингээд замын юуг шуудангийн хайрцгийг ингэнгүүт заман дээшлээд өсөрдөг. За. За би энэ машиныг авчихъя. Ойлоо энийг авчиж байгаа. Ийм хажилттай ийм тэгээд ингэлтэй ч гэсэн. За. Дээдлтэй юм байна. За энэ урд тавьчих. Энэ ингээд бас хураагдсан. За ингээд хараачих ёо та. За ойлоо зүр юмнуудаа нэг ингээд зайчлаад тавьчих. Машинуудаа ингээд зөөлөнгөлаад. Энэ одоо хоёул энийг жоох юм тавьчих. За ингээд бит хоёр дараагийн дугаар шүү. Одоо энэ тоглоом тоглоомыг дараагийн дугаарт бит хоёр тоглож танартай танилцуулна. За өнөөдрийн дугаарт бидэнтэй хамт байсан хүүхдүүд та бүхэндээ баярлалаа. Дараагийн дугаар хүртэл төр баяртай. Сөфин хязгаараа давж, цоо шин төвшөнд трек билдерийн замаа барьж бүтээгээрэй. Холбогч зам бүгд тус тустай наран хийдсэн салбаруудаар худалдаалж байна. Америкийн тухай сонирхолтой баримт. 1958 онд Америк нэгдсэн улсын төрийн далбааны үеийн 50 одтой загварыг 17 настай сурагч хүтээжээ. Энэ бол Роберт Хефтийн гэрийн далбараа хийж байсан бөгөөд тэрээр гэрийн далбарынхаа шанд дөрвөн л оноо авсан. Эрх чөлөөний хөшөөний тэтэм дээрх 7 туяа нь 7 твийг бэлэгддэг. Тус бүрийн урт нь 275 метр. Жинэн 68.5 кг юм. Америкт ижил нэртэй 4746 хүн байдаг. Ихэнхдээ энэ нь Томс юм. Америк нэгдсэн улсад дөрвөн өнцөгтэй өвөрмөц дурсгал байдаг. Энэ хүү хөшөө нь Америкийн Аризона, Нью Мексик, Юта, Флорида гэсэн дөрвөн муж нэг дор оглолцдог цорын ганц цэг дээр байдаг. Бетон давцсан хэлбэртэй анхны тэмдэглэгийг 1912 онд суйрлуулж дараа нь 1931 онд хүрэл диск хийж 1992 онд дөрвөн өнцөг төшөөг одоогийн байдлаар барьжээ. Америк нэгдсэн улсад төрийн албан ёсны хэл байдаггүй. Шинзилланд улсын тухай. Шинзилландчууд тухайн өдрийнхөө мандаж буй нарыг хамгийн эрт харах боломжтой. Тус улсын албан ёсны хэл нь англи, маори, Шинзилландын дохионы хэлнүүд. Шинзилланд улсад цэнхэр нуур гэх дэлхийн хамгийн цэнгэг устай нуур байдаг. Уг нуурыг та Шинзилландын Нээлсэн үндэсний паркаас харах боломжтой ба нуурын дотор 80 метрийн гүнд хүртэлх эд зүйлс асуудалгүй харагддаг юм. Фермийн аж ахуй маш өндөр хөгжсөн тул бяслаг болон цөцгийн тосны хэрэглээ тус улсад нэлээд өндөр. Жил бүрийн цөцгийн тос болон бяслагны үйлдвэрлэлтийн хэмжээг иргэн бүрт тэнцүү хуваавал нэг хүнд 100 кг цөцгийн тос 65 кг бяслаг харьяалагддаг. Мэдээж тэдний ихэнхийг гадаадын улс орнууд руу экспортлож үлдснийг нь өдөр тутамдаа хэрэгэлцгээдэг. Чили болон Аргентин улсуудын дараа орох Антарктид төвдөө хамгийн ойрхон улс юм. Мөн та Шинзилланд улсад амьдарвал далайн эргэс хамгийн ихдээ 128 км-ээр холдож чадна. Нийт далайн эргийн урт нь 15,134 км бөгөөд энэ нь дэлхийн 9-р байранд жагсах үзүүлэлт юм. Улсын албан ёсны мөнгөн тэмдэгтийг Шинзилланд доллар гэдэг бөгөөд одоогийн байдлаар 1.5 Шинзилланд доллар 1 ам Америк доллартай тэнцэж байна. Мөн тус улс нь хүний хөгжлийн индексээр дэлхийд 14,
нэг хүнд ногдох дотоодын нийт бүтээгдэхүүний хэмжээгээр 22, дотоодын нийт бүтээгдэхүүнээрээ 50 дугаар байруудад тус тус жагсдаг байна. Их Британи улсын тухай. Нийслэл хот нь Лондон. Мөнгөн тэмдэгт фунт гэдэг. Их Британи нь баруун Европын арлын улс юм. Газар нутг нь Их Британи арл, Ирландын арлын зүүн хойд хэсэг. Бусад жижиг арлуудаас тогтно. Умард Ирланд нь дангаараа өөр улстай газраар хилэлдэг. Энэ хилийг тооцвол Их Британи нь Атлантын далай, Умард тэнгис, Ла-Маншийн хоолой, Ирландын тэнгисээр хүрээлэгдэнэ. Нэгдсэн хант улс нь Англи, Шотланд, Уэльс, Умард Ирланд гэсэн дөрвөн улсаас үүссэн нэгдсэн улс юм. 19 ба 20 дугаар зууны эхэн үед дэлхийн хамгийн хүчирхэг гүрэн байсан боловч дэлхийн ажил хэрэгт тэргүүлэгч байр суурьтай оролцох явдал нь багасжээ. Швед улсын тухай. Швед бол Европын орнуудын дунд 5 дугаар байр эзэлдэг. Скандинавын орн бөгөөд Шведийн нийслэлд 1 сая орчим хүн амтай Стокхолм 1187 онд байгуулагдсан юм. Энэ хотод Шведийн хааны ордон Рейхстагийн суудл бүхий Шведийн засгийн газар байрлал. Шведэд Италийн олон зоогийн газар бий. Гэвч Миньюн энгийн газруудынхаас тис өөр. Жишээ нь Шведэд хамгийн алдартай зог бол кембаб, пицца, шорлогны махан өвөрмөц соусаар амталсан байдаг. Мөн Шведэд та гадалтай пиццагч идэх боломжтой. Алдартай pop хамтлагийн гишүүд хэд өнгөлөг хувц өмсдөг байсан нь баг татвар төлөх зорилготой байсантай холбоотой юм. Шведийн хуулинд тухайн үед өдөр тутмын хувц биш бол татвараас чөлөөлөгдөнө гэсэн залт байдаг гэжээ. 1986 оноос хойш төрсэн хүүхдүүдэд аавынх нь биш харин ээжийнх нь нэрийг өгчээ. Швед дэлхийн хэмжээнд анх удаа биотүлшний давуу талыг ашиглан бензинээс татгалзсан улс болсон. Швед бол дэлхийн хамгийн нэр хүндтэй шинжлэх ухааны шагнал болох Нобелийн шагналын эзэн юм. 1901 оноос хойш Альфред Нобелийн хүслийн дагуу Стокхолм хотод жил бүр зохион байгуулагддаг. Шведийн дундаж иргэн өдөрт дунджаар 6 аяг кофе уудаг байна. Нидерланд улсын тухай сонирхолтой баримт. Нидерланд улсын эрүүл мэндийн үйлчилгээ дэлхийн шилдэг 5 орны тоонд багтдаг байна. Нидерландын ард түмэн дэлхийн хамгийн өндөр хүмүүс. Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын мэдээлснээр Нидерланд иргэдийн дундаж өндөр 183.8 см. Эмэгтэйчүүдийн дунджаар 170.7 см байдаг байна. Нидерланд улс шар харгаараа алдартай ба дэлхийн 2 дахь том шар хариг экспортлогч. Нидерланд улс шар харгаараа алдартай ба дэлхийн 2 дахь том шар хариг экспортлогч улс юм. Газар нутгийн хэмжээ харьцангуй багч Нидерланд улс дэлхийн томоохон хүнсний экспортлогч. Нидерланд улс кофений хэрэглээ ихтэй улс бөгөөд нэг хүн өдөрт дунджаар 2-3 аяг кофе уудаг байна. Нидерланд улс алтан зүлд цэцгэрийн дэлхийн алдартай бөгөөд энэ цэцгийн томоохон экспортлогч улс юм. Нидерландд бүх цахилгаан гал тэрэг салхины эрчим хүчээр ажилдаг ба өдөрт дунджаар 60,000 зорчигчдод үйлчилдэг. Jurassic World-ийн шинэ загварууд наран хийцд ирлээ. Амьшигтай, аюултай, тавралшгүй T-Rex, Scorpius Rex-тэй тулаанд орлоо. Бусад загваруудын илүү их мэдээллийг Jurassic World Facts Application татаад мэдээрэй.
Испаний хүүхдийн гоо сайхны брэнд Martinelli-г танилцуулж байна. Гоёмсог, дахин ашиглагдах савлгаа, тааламжтай үнэр, чийгшүүлэх тижээлэг найрлага, арилгахад хэлбэр. Аюулгүй, хашил үүсгэхгүй. Охтын анхны гоо сайхны бүтээгдэхүүн Martinelli. Наран кицэн бүх салбаруудаа.